Сайн байцгаана хүүхдүүдээ, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн хичээлээр багш нь аяллаа хөтөч хийх чадамжийн нэг хичээлийн шин агуулгыг та бүхэнд хүргэх болно. Өнөөдрийн хичээлээр музей сүмхийн соёлын үзм рүү бүхий газар хөтөч тайлбарлагчийн гүйцэтгэлийн талаар судлах болно. Өнөөдрийн хичээлийн агуулга маань шинэ мэдлэг олж авах, видео хичээл үзэх, дадлага ажил гүйцэтгэх, үнэлгээ гэсэн хэсгүүдээс бүрдэн. За хичээлийн нэг жим багш нь танилцуулъя. Та тухайн видео контент хичээлийг хүлээж авах та. Нэгдүгээр хичээлээ дуустал үзнэ. За хоёрдугаарт контентын үед гарч байгаа шинэ мэдлэгийг тэмдэгтэй заавал тэмдэглэж авна. За мөн дараад нь тухайн хичээлээс ойлгомжгүй зүйл гарсан тохиолдолд багштай иргэн холбогдож асуугаарай. Өнөөдрийн хичээлийн зорилго маань соёлын үзмөр бүхий газар жуулчдад хүчтэй тайлбарлагч хийх ур чадварыг эзэмшнэ. Хичээл эхлэхийн өмнөх мэдлэгээ сэргэн санцгаа явуудтэй бид өмнөх хичээлээр явган аяллаа хүчтэй тайлбарлагчийн гүйцэтгэх үүрэг үйл ажиллагааны талаар хичээл судалсан байгаа. Хүчтэй тайлбарлагчтай явган аяллал нь жуулчдад тухайн газартай танилцах, орон нутгийн талаар мэдэж авах боломжийг олгодог. Түүнээс гадна тэд богино хугацаанд нэгцүүлтэй танилцаж тэдгээрийн талаар асуулт авах болцоотой болтгоо. Явган аяллаа өмнө хүтэр тайлбарлагч өөрийн мэдлэг түнчлэн явх маршрутаа баттатгаж авах хэрэгтэй. Дараах зүйлсийн талаар цохих мэдээлэлтэй байх шаардлагатай гэж үтсэн. Үүнд зорж очих газрын нэр, орчин сайн харагдах болон зураг авах боломжтой газар, орон нутгийн түүх, сонирхолтой онгоо, хүмүүсийн түүх, байгалийн түүх, бие засах газар, дэлгүүр, мөн сүйдрөвчтэй халхавч, замун сүйдрөвчтэй газар хаана байгааг урьдчилан мэдсэн байх шаардлагатай. Музей дээр хүтэж тайлбарлагчаар ажиллахын өмнө хүтэж тайлбарлагч зайлшгүй бэлтгэл хангасан байх шаардлагатай. За бэлтгэл хангахын тулд та дараах мэдээллүүдийг өөртөө цуглуулна. Нэгдүгээр тухайн музей дээр хідэн цагт очих, хэр удах, хідэн жуулчин очих тайлбарлаж өгнө. Тухайн музейд урьдчилан мэдэгдэнэ. Хоёрдугаар тухайн музей дээр ажиллаж байгаа цагийн хуваар хэвээрээ эсгийг шалгана. За мөн тухайн музейд шинжилэн тохиолсон, шинээр нэмэгдсэн хаалттай үзмэр юу байгаа талаар иргэн мэдэж авна. За мөн тухайн музейд зураг авах боломжтой, бичлэг хийх боломжтой юу? За эсвэл боломжгүй талаар судалж мэднэ. Дараад нь тухайн музей дээр ажиллаж байгаа цайны газар, кофе шоп, сувенир болон дэлгүүрийн ажиллах цагийн хуваарыг шалгана. За мөн хамгийн эхэнд тухайн жуулчинг дагуулан очиход буудлах газар, машины зогсоол зэргийг шалгана. Музейн хүтэж тайлбарлагч хийх юм өмнө дараах бэлтгэлүүдийг хүтэж тайлбарлагч заавал хангана. 1. Жуулчдтай музей дээр уулзсаар тохирсон бол цагаасаа арай эртэр нь 15 минутын өмнө эргэл зохистой. 2. Музей ажилтнуудад өөрийгөө танилцуулна. 3. Жуулчдтайгаа мэдлээд хэрвээ та тэдэнтэй анх удаагаа уулзч байгаа бол өөрийгөө танилцуулна. 4. Тасалбарыг худалдаж аваад тэдэнд тарааж өгнө. 5. Жуулчдад хувцсны өлхөөр бие засах газар хаана байгааг хэлж өгнө. 6. Жуулчид бүгд цугларсны дараа аяллаа агуулга үргэлжлэх хугацаа, аяллаа дараа дэлгүүр арах цаг гарах хэсэг болон тэндээс хөдлөөд за тухайн дараагийн үзмөр аль болох хэсгийг тайлбарлаж хэлж өгнө. Хүтэж тайлбарлагч жуулчдаа мэдээллийг дамжуулахдаа тухайн мэдээллийг бэлтгэх арга зүй гэж байдаг. За нэгдүгээр тухайн үзмэрийн гарал үүсэл. За тухайн үзмэрийн нэршил. За тухайн үзмөр юугаар бүтээгдсэн? Яаж бүтээсэн? За хэн бүтээсэн? Тухайн үзмөр яагаад энд байрлах болсон талаар за мөн тухайн үзмэрийн онцлог дүр төрхийг харуулж өгсөн байвал илүү жуулчдад сонирхол төрүүлэх үзэл байдаг. Хичээлээ анхааралтай судалж байгаа та бүхэн баярлалаа. Тэмдэглэл хөтөлж байгаа гэдэгт багш нь итгэлтэй байна. Ингээд бүгдээрээ цахим хичээлээ байршуулж буй YouTube суугаар дамжуулан харьцуулсан видео үзцгээе. Музей сүм хийдэс тайлбар хийх хэд хэдэн оновчтой арга техник байдаг. 1. Явж тайлбарлаж буй объект хаад зогсож болохгүй. Гайдын хувьд хувцлалтандаа маш сайн анхаарах хэрэгтэй. 2. Тухайн объект хүн бүрт харагдаж байгаа эсэхийг нягтлан шалгана. 3. Жуулчдыг хагас дугуй хэлбрээр зогсооно. 4. Тайлбарлаж буй объект хараад ярилгүй, харин жуулчд руугаа харж ярих хэрэгтэй. 5. Бүх жуулчд ирсний дараа тайлбарыг бэлтгэн хөргөн. Тухайн жуулчд объект дээр үзмэрийн тайхимд бүрэн цуглараагүй тохиолдолд тайлбар хүргэх нь жуулчдад цөрэг сэтгэл төрүүлэх, таны аялал бүтэлгүйдэх, замун санал гомдол гарах эрсдэл гардаг.
6. За жуулчтад сонсогдох үед чанга дуугаар гэхдээ бусдад саад болохгүйгээр ярина. 7. Тухайн үзмэрийг тохой занга. За мөн өнгө хэлбрээр нь бусад үзмэрээс онцлон ярийн чиглүүлж заана. 8. Үзэн амт ажилтнтай хамтарч ажиллаж өөрийн талбараа илүү сонирхолтой болгож болно. Тэгээ үсний дараагаар бүгдээрээ төвөг солио үзмөрт тайлбар хийх арга техникийг сурцгаая. 1-р арга техник маань газар нутаг эд зүйлс дурлах гэсэн. За энэ маань юу гэсэн юм бэ гэхлээр тухайн хүтэж тайлбарлагч тайлбар хийхдээ өөрийн тайлбарлаж байгаа газар орноо хүндэтгэх тухайн зүйлийг оо ямар гоё юм бэ. За эдгээрийг та үзснээр ийм юмцтай санамжийг авна. Да энэ тухайн үзмэр маань хэдийн онд бүтээгдсэн гэд өөрийн сэтгэл санаанаахаа сэтгэлийн угаас тайлбарлавал тухайн тайлбар жуулчдад хүрэх магадлалтай байдаг. За хүн тухайн зүйлийг сонирхох, дурлах энэ хандлага нь тэр санаа одоо сэтгэлийг төрүүлэх нэг нөөц болдог гэсэн үг. 2 дугаарт сэтгэл болон агуулгыг дамжуулах чадар гэж үздэг. За хүмүүдээ бид нар тийм ээ жүжиг үзэхээр тухайн жүжигчин жүжигэндээ орж ийнэгүй юу гэж үздэг. А тухайн дуучны дууг сонсохоор тухайн дуучин дуудаа орж байна уугүй юу гэдгийг бид нар шинжилж хардаг. За тэгвэл жуулчд мөн адилхан таны яриаг тайлбарыг тухайн хүмүүст тайлбарлаж яриандаа орж чадаж байна уугүй юу гэдгийг чинь нэгтэлж харж байдаг. Гэхдээ хамгийн чухал нь та жуулчдад үнэн зөв бодит судалгаа шинжилгээтэй тайлбарыг одоо өгөх нь зүйтэй байдаг. За мөн хүмүүст тайлбарлагч одоо ярьж байгаа зүйлээ тийм ээ одоо дуучид дуугаа одоо дуулахдаа илүү их сайхан уянгалуулж хоолооны өнгөө цэгцэлж дуулдаг бол хүмүүст тайлбарлагч яг адилхан аль болох яриагаа чимгэлж цэгцэлж ургуулж ярих хэрэгтэй байдаг. Дараагийнх нь сонирхлыг төрүүлэх асуулт тавих чадвар гэж байдаг. За та тухайн өөрийнхөө зохион байгуулж яваа, өөрийнхөө ахлаж яваа аяллалыг тийм ээ. За, сонирхолтой байхын тулд хэд хэдэн асуултыг хүмүүсээс асууж болно. За, асуулт тавихдаа мөн арга техник гэж байна хөөтэй. За, 1-р гэх юм бол тийм ээ. Та тухайн жуулчинд тухайн үзмэрийг сонирхуулахын тулд илүү сонирхолтой байхын тулд асуулт асууж болно. А 2-р тухайн аяллалыг сонирхолтой зохион байгуулахын тулд асуулт асууж болно. За, бүгдээрээ цай уурмаа байна уу? За бүгдээр энэ үзмэрийг үзсний дараагаар ямар алхам хийх вэ? Энэ үзмэрийг үзсний дараагаар дараагийн үзмэр маань энэ байвал та бүхэн болох уу? Ядарх уу? Тийм ээ? Дараагийн маршрут маань 15 км-ийн цаана байна гэдэг юм уу? Тухайн аяллыг зохион байгуулалттай болгохын тулд асуулт асууж болдог. За дараагийнх нь тухайн одоо ямар нэгэн сонгосон үзмэрийг илүү тодотгож өгөхын тулд асуулт асууж болдог. За энэ маань юу гэж байгаа юм гэхэлээ. За та та дарамт тамигт амьдардаг тийм ээ үзмчин барах ястнуудыг илүү сонирхдаг байл. За баран ясны талаар асуух зүйл байна уу гэдэг юм. Үзмчин ясны талаар асуух зүйл байна уу? Ингэх юм бол тухайн нэг үзмрийг бид нар илүү тодруулан гаргаж ирч юм тийм ээ. За энэ ур чадварыг хэлдэг. Дараагийн арга техник маань хэсгээр дамжуулж бүхнийг ойлгох чадвар. За энэ нь юу хэлж байгаа юм бэ гэхлээр бид нар хөдөө нэгэн замд явж байлаа тийм үү? За гэх юм бол а замд нэгэн сүм дугуй хийдэж байдаг юм уу? За эсвэл одоо хүн амьдрэхгүй байшин ч байдаг юм уу? Таарлаа гэж бодъё тийм үү? За тэгвэл тухайн хүн амьдрэхгүй байшингийн хийцээр за тухайн зүйлийн илэгдсэн байдлаар газар орны хэв шинжээр уул усны байдлаар бид нар тайлбар хийж болно. За тухайн нэг зүйлийг тайлбарлаж өгснөөр нэг хэсэг байшин харуулаад бүх зүйлийг ярьж байна. За жишээлх юм бол тухайн байшин дээр бид нар тийм ээ монголчууд ихэвчлэн ямар барилгын материалаар байшингаа барьдаг вэ? Монголчууд нэг байшин суудсанда хэдэн жил амьдардаг вэ тийм ээ? Монголчууд буудлах газар орноо сонгохдоо хичнээн одоо мянган бэрийг туулж үзэж түүнийгээ туршиж тийм ээ? За тухайн зүйлэр анализ хийж тухайн одоо газар орны судалсны үр дүнээр буудалдаг, отголдог ч гэдэг юм уу тийм ээ? Нэг жижиг зүйлээр бид маш том зүйлийг ярьж болно. Энийг хэсгээр дамжуулж бүхнийг ойлгох чадвар гэж дараагийн арга техник маань хошигнолыг ашиглах чадвар гэсэн. За хэрвээ та үүнийг одоо маш цохимжтой, маш сайхан ашиглаж чадах юм бол хамгийн өргөн хүрээтэй аяллыг маш сайхан болгож чаддаг зүйл бол хошигнол. А хошигнол гэхлээрээ тийм ээ бүхий л одоо дандаа л жуулчтай нийлэх хэвээр юм байна. Дандаа л жуулчтай маш гоё байх хэвээр юм байна гэж бодох хэрэггүй тийм ээ. Аль газраа хошигнож тайлбар хийх үү? Аль газраа тухайн зүйлийг албан ёсны тайлбар хийх үү? Аль газраа тухайн зүйлийг тайлбарлахдаа хүмүүсийг инээлгэх ба ямар дүрт хургах вэ? Тухайн жуулчдад ямар сэтгэл зүйн нөлөө үзүүлэх вэ гэдгийг хэлж байгаа. Тэгэхээр та хэрвээ ашиглаж чадах юм бол хошигнол гэдэг хамгийн өргөн цар хүрээтэй жуулчдад хүрч чаддаг харилцааны арга техник юм. Дараагийн арга техник маань чимээгүй байхыг мэддэг байх арга техник байдаг.
За, нөхцөл байдлаас шалтгаалаад тайлбарлаж байгаа зүйлээ түр азнах, зогсоох үе байдаг. За, энэ маань яагаад гэж байгаа юм гэхэлээр тухайн жуулчин үзмрийг өөрийн нүдээр үзэх, гараар барьж үзэх тийм ээ. Тухайн үзмрээс таашаал авах, дүн шинжилгээ хийх. За, орон зайг тухайн жуулчинд тухайн үзмрийг үзэж сонирхох орон зайг олгодог гэсэн. Тэгэхээр нэг хэсэг чимээгүй байх нь тухайн үзмрийн, тухайн тайлбарын үргэлжлүүлж байгаа нэг хэсэг юм аа. Дараагийн арга техник маань ямар үед тайлбараа зогсоохоо мэддэг байх. За, хүтэрч тайлбарлагч болон өөрийн мэдж байгаа бүхэл зүйлээ жуулчтай охи хийчихдэг. Би энэ одоо үзмэрийн талаар энэ зүйлийг мэднэ. Энэ зүйлийг зайлшгүй одоо ярих шаардлагатайгээд тийм ээ нэг дор маш олон мэдээллийг жуулчтай өгөөд байдаг. За, тэгэхээр тухайн жуулчд нэг дор мэдээллийг авах нь тийм ээ одоо мэдээллийн төвөргөлтөд орох тухайн үзмэрийн хооронд нь солих юм уу тийм ээ одоо тухайн жуулчд илүү хүндрэлтэй байдаг гэсэн. Тэгэхээр хаан ярих тийм ээ хаан яриагаа зогсоох хаан яриагаа эхлэх энэ чадварыг эзэмших нь маш зүйтэй боيو одоо мэдрэмжтэй байх тийм ээ жуулчд илүү тайлбарыг хүсж байвал тайлбар өгөх ам жуулчд тухайн үзмэрийг илүү сонирхохыг хүсж байвал сонирхох боломжийг олгох аа тухайн одоо өвтөрч тайлбарлагчаас илүү мэдээллийг авч илүү их судалгаа шинжилгээтэй зүйлийг одоо сонсомоор байвал яг тэр тайлбарыг хийх буюу мэдрэмжтэй байдлаар тайлбар хийх арга техник бол маш чухал юм аа. За, музейн үзмэрийг тийм ээ үзсний дараа буюу тайлбарын төгсгөлд тухайн жуулчд та тийм ээ хідэн цагаас явах хідэн минутын дараа тухайн одоо объект дээрээ зогсоол дээрээ машин дээрээ уулзах за мөн хувцсны үлгүүрээс хувц авах тийм ээ дэлгүүр арах болвол за дэлгүүр арах болцоо за үлгүүрийн байршил за мөн нойл хаан байрч гэнэ үгтэй дахин хэлж сануулах ба за хаан 15 минутын дараа эргэж уулзах юм уу 20 минутын дараа эргэж уулзах юм уу гэдэг цагийг тоолох хэрэгтэй. Хичээлийнхээ онлайн хэсгийг судлаад музей сүм хэдэд хөтөч тайлбарлагчаар ажиллах арга техникийн талаар шинэ мэдлэг олж тусаан гэдэг тэтгэлтэй байна. Багш та бүхэнд багаар гүйцэтгэх тасгал ажил оруулж байна. Тэмдэглэ аваарай. Даалгаврын нэр музейн үзмэрийн тайлбар бэлтгэх даалгаврын оноолт А-үсгээр гисэн нэртэй 3 суралцагч үндэсний түүхийн музей Б-үсгээр гисэн нэртэй 4 суралцагч Богдхааны ордон музей М-үсгээр гисэн нэртэй 3 суралцагч Зан Уулын нэрэмжит Дүрслэг урлагийн музей О болон Г, Ч, С үсгээр гисэн нэртэй суралцагчид Монгол цэргийн музей үзмрүүдээс онцлог нэг үзмэрийг сонгон тайлбарлан бэлтгэнэ. Даалгаврыг гүйцэтгэх зааварчилгаа 1. Тухайн сонгосон үзмэрийн нэршил, гарал үүсэл, бүтээгдсэн он цаг хугацаа, юугаар бүтээгдсэн, хэн бүтээгдсэн, яагаад энд байрлах болсон талаар болон өвнөц онцлогийг харуулсан дэлгэрэнгүй тайлбар бэлтгэнэ. 2. Тайлбарыг Word дээр бичлэгийн стандартын дагуу бэлтгэн илгээнэ. Тайлбар бэлтгэхэд ашигласан ном сурах бичиг, гарын авлага, цахим хаягийг их сурвалжийн дагуу дурдна. Мөн тайлбарыг өөрийн болгон тогтоож, тайлбарлаж буй бичлэгээ хураан, аудио хэлбэр шилжүүлэн цахим хаягаар илгээнэ. 4. Даалгавар бүрэн гүйцэтгэсэн тохиолдолд багийн гишүүн тус бүрт 10 оноо өгнө. 5. Даалгавар хүлээн авах хугацаа 2020 оны 2 сарын 1. Дасгал даалгавраа тэмдэглэе авсан бол бүгдээрээ үнэлгээ хэсэгтээ орё хөтөдөө. За, өнөөдрийн хичээлийн үнэлгээ хэсгээ Quizzes гэдэг аппликейшн дээр бүгдээрээ туршиж үзэх байгаа. За, бүгдээрээ аппликейшнс дээр болон Play Store-аас өөрийнхөө утсан дээр Quizzes гэдэг аппликейшнээ суулгана. За, тухайн аппликейшн дээр багш нь join хийх кодыг өгсөн байгаа. Тухайн кодоор join хийж ороод 5 асуултанд хариулсан нотлогоогоо багштай зургийн даран цахим хаягаар хэрүүлээрэй. За, хүмүүдээ өнөөдрийн хичээлийн агуулга маань энэ хүрээд өндөрлөж байна. За, өнөөдрийн хичээлээр бүгдээрээ жуулчдад музей дээр соёлын үзмэр бүхий газар хэрхэн хөтөрч тайлбарлагч хийх юм бэ гэдэг арга техникийг эзэмшлээ хүмүүдээ. За, өнөөдрийн хичээлээ дахин тавтан үзхийг хүсэх юм бол доор холбоосоор нэвтэрч ораарай. За, өнөөдрийн хичээлийг дуустал үзсэн та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье.